Анх яасан олон хоног явах юм бэ гэж бодчихсон. Сая ханхал уулзсан чинь одоо бүр аягүй сэтгэл дотож юм болчих. Тийм үү. Би сая нөгөө чамд бэлэг бэлдээд. Тэгээ өгч чадахгүй яваал гэсэн. Тэгээд одоо яваа аваад ирсэн. За. Аа. За маа энэ нь болохоор нөгөө нэг тэмээний ноосон тавчгүй. Одоо нөгөө өвөл болж байгаа гэртээ өмсөөрэй зам. Тэгээ энэ чиний нөгөө нэг аялсан газрууд чинь. А тийм үү, ямар хөөрхөн. За энэ болохоор их учиртай заяа. Одоо эмэгтэй хүн одоо ингээд цацлын хувинтай байх хэрэгтэй байхгүй юу? Заавалчгүй. Одоо энэний цацлынхан энэ 9 нүх өнх амьдралыг бэлгэддэг. Аха. Хэлчихсэн тийм. Тэгэж бодоод авсан. Тэгээ энэ нь болохоор араг сав. Яа яасан. Одоо ингээд хомоолтойгоо. Аха. Тийм. Одоо энэ хөдөөний хөх хомоол гэдэг юм байхгүй юу? Ямар хөөрхөн юм бэ? Тэгээд энэ бас заавалчгүй эмэгтэй хүнд айл эцэгтэй хүнд байх ёстой зүйлүүд байхгүй юу? Тэгээ чамд дурсгалтай юм бол өгч таа. Ёстой гоё юм байна. Яасан их юм аваад бэлдсэн юм бэ чи? Энэ цацал бол ер нь заавал байх ёстой. Эмэгтэй хүнд бол. Тэгээ чи одоо өглөө босоод сайныхаа дээжийг сүүнийхээ дээжийг өргөчөөд тэгээд гарч явна. Баярлалаа. Яа. За баярлалаа. Баярлалаа. Йой. Яадаг юм лээ. Одоо тэгээ явна гэсэн чинь нэг сонин л. Би юу тэгээ чам дээр ингээд хотод хүрээд очивол уулзч болно шүү дээ. Бололгүй яа тий. Би ч гэсэн 100 ирэнгүүт тэгээд ажил мажилтэйгээ хаяад алга болчихгүй бол. Гүү гүү гайгүй. Хотод очичоод уулзна. Их санаад ах юм бол тэгэл яваал очно. Би ч санаад байвал хүрээд ирнэ. Тэгэхээр.